مصر. Сайн мэцэн үзэгчтэй жарын телевизийн 23 асуулт блог эхэлж байна. За энэ удаагийнхаа дугаараар бид Дорнод аймагт хамгийн олон жил үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байгаа мэрэгжлийн зураач багш Саран Зайгийн модерн арт урлангаар аялах гэж байна. За ингээд хамтдаа аялцгаая. За ажиллан сайн уу? За. За ингээд танай хүүхдүүдийн гой модерн арт урлантай танилцахаар ирсэн байна. Ингээд баярлалаа. Хамтдаа танилцгаа. За баярлалаа. Дорнод аймгийн хамгийн анхны одоо зургийн урлан модерн арт урлангийн багш за Саран Заятай бүгдээрээ уулзч байна. За ингээд Саран Зая өөрийгөө танилцуулаад бас энэ урлангаа хизээ нээсэн бэ? Анх бас яагаад нэг болсон талаараас өцгчтэй танилцууллаа тий. За сайн байцгаана уу. За намайг Ектэгийн Саран Зая гэдэг. За манайх болонгууд Дорн Тамгийн хамгийн анхны зургийн дугуулгаараа онцлог. За 2016 он гэр бүл хүүхэд залууш төгслийн газар буюу одоо хуучнаа хүүхдийн төлөх төвдөр манай дугуулган үүсгэн байгуулагдчихсан. За тэгээд одоогоор ингээд 7 жил гараа ингээд үйл ажиллагаа тасралтгүй явуулж байгаа. Анх сургуулаад төгсөж ирээд 22 настайгаас одоо анх ажлын гараагаа эхэлсэн. Тэгээд 16 он үүсгэн байгуулсан юм. Аа бүр хар багын юм одоо зургийн дугуулган нэгээ багшлах зорилготой. Бүр яг тэр нэг мөрөөдөлтөд хөтлөгдөд өөрийнхөө зорилготой одоо ингээд үүсгэн байгуулсан. Шавнырын үед ер нь давхарцсан тоогоор хэдэн шавтай байна? Бас шавнырынх нь гаргасан том том амжилтуудаас бас дурдлаа. Тооны хувьд болонгож ер нь багцаагаар л одоо хэлэх баг. Тэрнээс бусдаар бол яг тооны хувьд байнгын хэлбэлцэлтэй байдаг гэсэн. За тэгээд манай шамнар болонгууд би одоо ингээд 7 жилийн хугацаанд бол маш олон оюутан бас ингэж бэлтгэж гаргасан. За манай одоо анхны шамнар бол жишээ нь шүтээсээр бол одоо дизайнерийн инженер дизайнер одоо ингээд бэлтгэдэд ингээд гараа авцсан байгаа. Хараахан төгсөөгүй байгаа. Тийм шамнар байгаа дээ. Тэгээд за манайх бол нэг Дорн Тамгийн одоо Усын цэвгүүний 1-р сургууль зохион байгуулдаг урлал дизайн гэдэг юм том дүрслүүлийн юм одоо улсын наадам бол тий одоо олимпиад шиг юм тий масс одоо уран зургийн одоо төрөл үү дээ уран зургийн төрөл компьютер график дизайн тэгээд чөлөөс тэмжийн төрөл гэдэг ингээд бүх насных ингээд шаттай байдаг. За би энэ олонгууд энэ жил олонгууд би 45 хүүхэд бэлдээд манаас 10 гаруй медальтай 1 грамфри шагналтай шилжээ явах цомын авсан байгаа. За тэгээ улс руу бас маш олон одоо олимпиад дээрэс нь одоо татрын зургийн уралдаан, усын масс юм зургийн уралдаануудад бас аягүй сайн амжилттай оролцдог. Тэгээ ерөөдөө бол маш олон жил суралцж байгаа учраас бас шамраараа олон жил сураагүй ч гэсэн тэг 1 сарын хугацаа суралцж байгаа ч гэсэн ер нь хүүхдүүдийнхээ уур шатраар би багшны үед бол маш их бахархдаг. Нөгөө багштайгаа 4 жил байсараад яг нөгөө багшгийн юм юм болсон шүү дээ. Манай зургийн дугуйланд явахын үр дүн болонгод хамгийн түрүүн чухал зүйл бол уусгалт. Уусгалт нь олонгоо зургийг үнэхээр чанартай үнэхээр айхтаа харагдуулдаг. Яа, уусгалтугаас уусгалтаар л ижиж ерэн зураг бүрддэг байгаа. За хоёр толонгууд бид нэрийг сууд сургадаг. Сууд сургах нь олонгууд одоо хүүхдэд аягүй хүмүүлдэг дээ. Тэрийг нь болиулаад айл болох юмдаа шамдуулаад ихийг сайн зургадаг. За тэгээд манай зургийн дугуулгангийн уур амьсгал нь олонгууд цаанаас ингээд нийтэж нөхөрсөг байдаг. Тэгээд яагаад вэ гэвэл багшийн харьцаанаас маш их чухал идэг. Манай багшийн харьцаа бол үнэхээр сайхан тий. Манай багш ер нь бол 4 жил сурж байхад надаа ер нь ууралж байгаагүй. Юу н би урлаж үзэгүүл тээ. Одоо өнөөдрийн хувьд бол яг хүүхдүүд маань ангиас сонгохтой яг цаг цагаа өөрсдийнхөө боломж цаг заваараа ирээ суучж гинэ. Эсвэл ингээд одоо төршин гэж байх одоо зурх чадрын төршин. За төрөнгөр нь анги хуваадч гинэ. Эсвэл хүүхдүүд маань ийм байгаа. Нөгөө нэг хичээл цагийн сонголттой байдаг.
жишээ нь манай холонгод 7-ны 3 өдөр хичээлдэг, нэг удаа орохтой 2 цагаар сард 12 удаагийн оролт хичээлийг 24 цагийн сургалт ингээ байдаг байхгүй юу. А тэгэнгүүт нөгөө нэг хүүхдүүд хичээлийнхаа одоо нөгөө чөлөө цагаараа ирдэг учраас ямар ч насны хүүхэд одоо хөвдөс сух боломжтой. А тэгтээ жишээ нь 6 настай 2 хүүхэд байлаа гэхэд төвшин өөрөөж болно. Нэг хүүхэд нагашлаас эхлэх байж болно. А нөгөө хүүхэд нь төрөлхийн хөвдөлтөд хөвдөж болно. А тийм болохоор 6 настай гэд хоёулынгийн ижлэхэн зураг зурулах биш. Гол нь миний хувьд болгонгод ягаад ачааллаа нэг ангилж өрдөө 10 хүүхэд авдیں۔ Ягаад ачааллаа ихсэдэггүй мэй гэхлээр би нэг хүүхэд тус бүрд норог цаасан дээр зурж үзүүлдэг. Тэгэхээр юу гэж байгаа юм хэр төвшин тодорхойлоод төвшин дээр одоо төвшин тодорхойлоод төвшин дээр төвшин агсан сургалтыг одоо би олгодог гэсэн үг. Тэгэхээр хүүхэд олон өөр өөр зураг төвшөндөө тохирсон зураг зурдаг учраас би 10 хүүхэдэд 10 өөр төрлийн хичээл 2 цаг дотор заадаг гэсэн үг байхгүй юу. Тийм болохоор манайх олонгууд цөөн хүүхэдтэй тэгээд чанартай сургалтыг ингэж илэрхийлдэг. Хүүхэд болгонтэй тулж ажилладаг. Тийм яг зөв. Яг зөв. Тэгээд норог цаасан дээр зурж үзүүлдэг яа ба маш том давуу талтай. Манайхалгонгод 4 5 6 настай хүүхдүүддээ зориулсан багц сургалт гэж байдаг. Энэ долонгод зурлагын хичээл, усан бодлын хичээл, баримтын шарын хичээл гэсэн 3 хичээлийг үздэг. За манай шүүдрийн минь олонгод зурлагын хичээлийнхаа дэвтрийг одоо ингээд та бүхэндээ харуулахаар авчирсан тийм ээ шүүдрээ. За энэ би олонгод ингээд багш нь зурж үзүүлэнгүүт хүүхд маань 5 удаа ингэж зурдаг. За ингэснээр дүрс зураасаар одоо амтэн бүтээж ингээд зурснараа тухайн зурлагыг 5 удаа зурхад хүүхд маань чэйдэлчдэг. Чэйдэлсэн мэстэй тийм шүү дээ. Аха. За ингээд чэйдэлчдэг. А чэйдэлсэн зурлага маань яах вэ гэхээр ирээдүйд яаж хэрэгтэй болох вэ гэхээр дараа нь нөгөө зургийн уралдаан болгонгууд тий зохиом чийгээд тухайн нөгөө зурлагууд маань санаанаас өөрө буугаад одоо ингээд үрслэгдээд одоо ирсэнг сайжраад ингээд ороод ирдэг учраас манай 4 5 6 настай хүүхдүүдтэй ялангуяа энэ хичээлэд ингэж төлөвлөгөө ордог байгаа. За тэгээд анх нөгөө өсөж сурж байгаа хүүхдүүдтэй багшийнхаа бичснийг дагаад мөр мөрөөр нь бичдэг шиг мөн адилхан бас зурлаг сурж байгаа хүүхдүүд нас зурга олон удаа зурж өөртөө хөвшүүлт юм байна тийм. Шүүдрийн маань олонгод 2 сар хичээллээд дараа багтламжаа аваад дараагийнхаа шатар шилжсэн байдэ. 8 төрлийн хичээлийнхаа шатар шилжсэн гэсэн үг. За тэгээд тэр шатныхаа одоо хаан зургийн хичээлийг одоо энэ дэвтэр дээрээ өргөжүүлээ зурсан байна тийм. За тэгэнгүүт анхан шатны хаан зургийн хичээл болонгууд яах вэ гэхээр энэ. За анхан шатны хаан зургийн хичээл маань ингэж эхэлж байгаа юм байна. За дараагаас нь ингээд аниме хөдөлгөө охины бүжиглж байгаа охины хөдөлгөө. За өөр аниме сонирхдаг охин учраас анима тухайн хичээл дээр 3 сарын 12-нд зурсан байна. За гэх мэтчлээ одоо ингээд хар зураг руугаа ингээд хамгийн сүүлд хар зураг дээр зурсан зураг нь энэ зураг байгаа даа. Тийм ээ. Уран зураг баримтын шавар body art. Тэгээд кейстэн дээр зурах, цан сэдрэн дээр зурах. За юу нь илүү гоё вэ? Юундээ илүү гоё? Уран зургийг дуртай, уусгалт итэр хийгээд гоё юм итэр зурх нь хамгийн гоё санагддаг. Ирэхэд багш маань мэдлж тэгээд бүгдээрээ хамтдаа гоё тоглолдог. Би нөгөө жоохносоо зурх итэр дуртай байсан. YouTube-с итэр гоё зураг хараад зурх дуртай байсан болохоор зургийн дугуйланд орсон. Тэгээд зургийн дугуйланд орсноор миний зурх чадвар сайжирч бас гоё зурдаг болсон. Би 5 дугаар сургуулийн 6G ангийн сурагч гэсэн гэж байна. Би дан хар зургаар явуул. Дан хар зургаар явж байгаа. Одоо энэ зургийг.
А энэ зургийг ердөө 2 цагийн дотор өнөөдөр зурсан юм аа. Аа, хой зурсан биш үү, тэ? Энэ ямар утгатай зураг юм бол энэ хоёр нь, тэ? Багш энэ уртлын зураг би энэ артлын зурсан. Аа. Ямар мундаг зурсан. Багш магшихаа зургийг бол яг дөрөж зурж ш, тэ? Надад дугуйланд яхад их гой санагддаг. Би яг мөрөөдлөд агаад явж байгаа. Аа. За, өөрийнхөө мөрөөдөл төрхийн тулд ингээд зургийнхаа дугуйланд яваад энэ багштайгаа очирсан, тэ? Багшихаа талаар хэлээ. Багш уу, багш их гой сэтгэлтэй. Амар гой яштай. Дээ юу нэмэ тандаа хүрхэн гिचдэг. За мэд өөрийгөө танилцуулаарай. Зургийнхаа дугуйланд яваад хэр удаж байгаа вэ? Энэ бас зургийн хайчилбар бүтээл хийд юм байна те. Аа. Би нөгөө 1-р сургуулийн 6-гийн ангийн эс сануулж ингээд нөгөө тэрдэх. Би нэг дугуйланд 2 сар явж байгаа. Аа. Багш нөгөө ингээд зурж үзүүлээд тэгээд багшийн зурж үзүүлснээр нь зураад тэгээд X-лээд хайчилхгүй нөгөө хайчлах хэсгээ X-лээд. 8 хичээлийнх нь нэг төрөл хичээл нь явж байгаа гэсэн үг байна тий. Одоо энэ бол нөгөө хөрхөн BMB биш ч тий. Нэг хайчилж байгаа. Одоо би энэ юмхийг уусгалтын техникээр зурж сурч байна. За тэгээд энэ зургийн талаар тайлбарлах юм бол би энэ зургийг анх яаж вэ? Аав ээж хоёроо гэж одоо зурж байгаа байхгүй юу? Аав ээж хоёртоо зориулаад тэгэнгүүт энэ зургийн болгоод хоёр хас шив байгаа. Тэгээд яаж юм харангууд ингээд ингээ харангууд манай аав ээж хоёр санаанд орсон учраас тэгээд би энэ хоёрын шууг ингээд дуулгаж зурсан байгаа. За, зурсан зургийнхаа ингээд ард гарахад тийм ингээд бүтээлээ ингээд харахад чамд ямар мэдрэмж төрдөг вэ? Ер нь зургаас яг хамгийн гоё ямар мэдрэмж авч чаддаг вэ? Зургаас уу? Зүгээр л ингээд харангууд л ингээд цанаас нь мишээгээл тий. Амар гоё олоо л гэл. Оо тэгээд зургаа дуусгахаасаа хизээ дуусгах уу гэл дандаа ингээд боддөө штэ. Энийг юм ихлүүлчихвэл хүмүүс угаасаа тэгж боддог тий. Яг тэр шиг ингээд зургаа дуусгахчгууд ямар мэдрэмж авах хоол гэл. Амар догтлт олж жоол ингээд зураа дуусан гоо зүгээр ингээд амар гоё цэлмэг тэнгэр харагдаж байгаа юм шиг. Амар гоё цэлмэгэл ста нэрэ би ийм зурдаг болсон юм уу? Ста гоё олжээ гэл боддог. Гэтэ яалцчгүй ингээд тэр зургаа ингээд хэдэн сарын дараа ч юм уу харахаар ингээд дутуу хэсэг нь харагдаж эхэлдэг. Тэнгүүд заа заа илүү сайжрах хэрэгтэй мэн гэж хөвдө боддог. А зургийн дугуйланд явж байгаа хүүхдүүд бас сэтгэлдээ маш хөөрхөн ярьж байна л да. Маш их үр дүн гардгаа. Үр дүнд нь бол ийм ийм чадруудыг суралцж байна гэд. Тэгээ багш хүний хувьд болохоор одоо хүүхдүүдтэй зааж сургасан зүйлийнхаа үр дүн гүзнэ гэдэг бол маш том бахархал нь байдаг аа, тий. За тэгэхээр одоо энэ танхимд байгаа зургууд бол сурагчдын бүтээлүүд байгаа. Сурагчдын л ер нь нөгөө үр дүн байгаа гэж харж байна шүү дээ, тий. Тэгэхээр энэ одоо бүтээлүүдийн талаар бас ярил. А уу уу ин шавнар маань олонгод нөгөө бүтээлүүдээ ингээ аваа явцгаацсан яг одоо ингээ суралцж байгаа олон жил суралцж байгаа одоо хамгийн удаан суралцж байгаа нь энэ хүүхдүүдээс ган эрдэнэ гэдэг хүү байдаг. А 1-р сургуулийн 11-р ангийн хүү байгаа. За тэгээд тэр хүүгийн маань одоогийн уур чадвараар олонгод энэ барыг зурсан байна. Одоо энэ хан дээр байгаа энэ машиныг машинтай уран бүтээлийг хийсэн байна. Их мэдчлэн. За одоо нөгөө тэрүү нөгөө нанди их шиг зурсан зурга байраа. Би анх ингэ зурдаг байсан. Одоогийн уран бүтээл энэ гэдэг шиг тийм үр дүнд. А манай сургалт болонгууд одоо 3 сар хичээллээд 20% хөнгөлтэй ингэ сурдаг. За тэгээд дараагаас нь 2 жил хагас хичээлээ. Насны туршдаа та хүүхдээ 2 жил хагасын хугацаанд одоо ингэ хөнгөлтүүдээ баг багаар эдэлж явсаар хагаад насан туршдаа 50% хөнгөлтөөр суралцах боломж төгслийг бүрдүүлж өгдөг. Манай хүүхдүүд төвшин сайжрах тусмаа хөнгөлтөө аваа яваад идэм аа. Ийм бас давуу талтай. Тэгэхээр одоо манай энэ үндсэн 10 гаруй жил суралцж байгаа биш 7 жил суралцж байгаа энэ 10 гаруй хүүхдүүд маань яаж байгаа гэхээр бүгд 50,000 төгрөг буюу 50% хөнгөлтөөр ингээ хичээлээд эхэлдэг юм аа. Ийм давуу талтай. Дээрээс нь манай сургалтын бас нэг давуу тал гэдэг. Энэ нь болонгууд чөлөөтэй болон тасуутыг хязээж одоо хасдаггүй. Одоо жишээ нь бусад сургалтууд яадаг вэ гэхээр таны хүүхэд энэ хугацаанд ирээгүй. Ердөө сард 12 удаа ордог байхгүй юу? Гадуур одоо ингээ нөгөө нэг сургалтуудын орох ингээ оролтууд дээдлэн 7 өнөخت 3 удаа тэгээд 12 удаагийн оролт сард ордог штэ. Гэтэл манайх 12 удаа оржож хамгийн урт хугацаагаар буюу 2 цагийн сургалтыг дан тамигт хамгийн урт хугацаатай 2 цагийн сургалтыг өгдөг хэрнээ дээрээс нь бас хязгаарч тасыг тасаар нь авдаггүй. За тэгвэл та ерөнхийдөө тэгэхээр та ерөнхийдөө надаас чөлөө авдгаараа авна. А чөлөөг би гэрээн дээрээ болгонгод гэрээ ирсэн бүртгэл ингээд нэг явагддаг аахгүй эцэг хүүтэйгээ гэрээ авсарч хийдэг. За гэрээн дээрээ болгонгод ирсэн бүртгэлээ цог авсарчдаг. А энэ дээр болгонгод сард 12 удаа орох хэвээр хүүхд маань та надад 12 удаагийн орлонд бас заавал авна. Яагаад вэ гэхээр та одоо хүүхдээ надад өгөхөд
ингээ амжихгүй яжгаад за 6 удаа 8 удаа явчлаа 4 удааг нь одоо цаасаа одоо яах вэ нөхгүй л хэлгүүдээгээд одоо хайчдаг тохиолдол маш их байдаг штэ тий бусад сургуультууд дээр тэнгүүд нөгөө бусад зарим сургуультууд ч нэг аягүй чанга байдаг штэ одоо та хоёр ингээ хуцаа чинь дууссан яахад ийгсэн чи ирээгүй хуцааны их багчаа хуцаа дууссан дараагийн сарын төлбөрөө өг гэдэг ингээ шат штэ би олон удаа ингээ 7 жил багшлахад огттэй гэж бол шахтггүй. А яагаад тэгэхээр 12 хоо удаа бол миний одоо хүүхдэд олгож байгаа ур чадрын төвшөх хөвд болгонгод маш одоо богинохон хугацаа. Тэр хугацаанд болгонгод би хүүхдүүдийг тэр хугацаанд хүүхдүүдэд өгөхтэй юм өхийн тулд та 12 хугацаагаар надаас аваарэ. А тэгээд нөхүүлж авна. За та хоёр маань тэдэн өдөр сухаггүй. Тэр өдрөө нөхүүлэрэй гэхээр яах нь вэ? Надад нөгөө төгөө надад алдагдтай юм шиг хэрнээ эцэг хүүдтэй бол маш ашигтайгаар шийдэж өгдөг гэсэн үг. Тэгэхээр нэг сард орсон хүүхдийн маань төлбөр 3 сард дуусах боломжтой байгаа хэрэгтэй. Нэг сард орсон хүүхэд 2 сар төлбөр өгөх ёстой байтал эхний сарынхын төлбөр маань 3 сард дуусах боломжтой. Яагаад гэвэл ямар нэгэн байдлаар өвдөж болно. Ямар нэгэн байдлаар үнэхээр шалтгаантай шалгалтаас бол чөлөө авч болно. Тэрийг манайх нөхөж өгдгөрөө давуу тал. Бас маш уян хатан нөхцөлтэй байна тийм ээ. Манай мишэлүүд 2 мишэл байгаа. За манай Б мишэлийн хувьд болгонгууд бас энд ингээд үр дүн бас хардсан тий. За энэ уран зургийн хичээл нөгөө хайчилмын хичээл юм. За одоо ингээд нөгөө хар зургийн хичээл нь бас энэ дээр ингээд явж гээсэн аа. Хар зургийн хичээл одоо Б мишэл дээр хар зургийн хичээл хүндрээд хөрөг зураг руу ордог. Ийм хөрөг зураг руу одоо энэ хадаа Антон бүтцээсээ харагдсаасаа ингээд заагч тий. Тэгээ хүний биений хөдөлгөөнөөс за тэгээд одоо ингээд хүний ерөхийн харьцаагаа зааж эхэлч. Хүний нүүрний бүтцээ зааж. За ингэж суралцсныхаа дараа манай Мишель маань яах нь одоо энэ ердөө ингээд 5-6 дахь бүтээл нь байна уу? Эдгээр бүтээлүүд нь ийм бүтээлүүд ингээд гаргасан байгаа. Мишелийн хувьд одоо хэр удаан суралцж байна вэ? Яагаад энэ хөрөг зургийг сонирхоо суралцгалсан юм? Аа би 1-р сургуулийн 5-р ангийн сурагч Мишель. Аа би хөрөг зургийг анхнаас нь зурх сонирхолтой байсан. Тэгээд өмнө уг нь уран зураг сонирхолтой байсан. Одоо олонгууд уран зургаас өмнө би ер нь хөрөг зураг руу хар зураг муу гэж сонирхдаг байсан. Гэтэ нэг их чиг харснаас шинэ хар зургийг гоё юм шиг харддсан байхгүй. Тэгээд би ер нь сонирхож эхэлсэн. Аа Мишелийн маань хувьд олонгууд өнөөдөр хайчилбар эзэн тийм юм шилээ байж байгаа. За, хайчилбар маань болгонгод бишэл энэ морийг өнөөдөр зураад зурсныгаа одоо хайчилсан байж тийм ээ. За, одоо ингэ надад наалгах юм. Тэгээд бүтээлээ наалгаад бэлэн болгоо аваа яадаг. За, Мишелийн минь хувьд болгонгод 21 оноос хойш хичээлж байгаа тийм ээ. За, Мишелийн үр дүнгийн хавцтай хэдүүлээ танилцъя. За, Мишелийн хувьд болгонгод ээж эмээнэр нь бас маш итгэвтэй тийм ээ. Сургалтанд одоо ердөө тасралтгүй сургадаг. За одоо энэ дээр байна. Энийг наагаагүй байгаа мэй. Одоо ингээд бид нар ингээд зурдаг, зурж ажиллахад давалтай. Яагаад хар хайчилбарыг зурж ажиллуулж байгаа юм бэ гэхээр зурх чадварыг л олох гэж. Хайчлах нь надад чухал биш. Гол нь энэ зургийг яаж зөв зурхаа гэдэг аргын нөхөхийн тулд би хар зургийн хичээлийг хайчилбараар дамжуулж авч ин гэсэн үг байхгүй. Тэгэхээр хайчилбарын хичээл дээр хар зургийн үн цаар явж ин гэсэн. Гүүгээр шууд ингээд цоолж хайчилдаг бас арга байна тийм. Тэгвэл тхиим бол хүүхдийн чадвар сайжрахгүй. А миний хувьд энийг яаж энэ морийг зурхад яаж зөв зурх юм? Байгуултаа дүрс зураасны арга буюу яаж оо тээ зөв байгуултаар зурх юм. Тэгээд буруу зурх юм бол энийг засварч зуруулна. А зас зураад энэ маань за үнэхээр зөв болж байна сайн байна. Тэгээд хайшлах хэсэг дээр одоо энэ бүх нөхөлцсөн байгаа энэ цоолсон байгаануудыг бүгдийг илгэслэн. За хайшлах хэсэг дээр манарж гин үү тээ зөв зурсан үгүй гэж шалгаа. За одоо болно хайжлаараа гэхэд хүүхд мэн хайжлаад бэлэн болсон бүтээлийг нь би нааж өгдөг. Хүүхдэр өөрсдөр нь наалгадаггүй бас юм. Давталтай. Ягаад тэгэхээр энэ нөгөө хуулаг өөрөө сундаг материалтай учраас хүүхэд нааж чадахгүй яг зөв алдаа гарч магадгүй. Тэгэхээр хүүхдийн бүтээлийг хайрлаад би нааж өгдөг байгаад байгаа. Тодорхой хэмжээнд тэг өөрийнхөө хэмжээнд бас баг зэрэг юм үзэгслэн гаргах хэмжээний бас бүтээлтэй болцсон байна гэж чинь хараад байл та тий. За зураг зурх юу сайхан юм бэ? Тэгээд өөрийгөө танилцуулаад зураг зурхад ер нь тайвшрал авдаг, бичгийн хэлбэр сайжрна, сууц сурна гэд их олон давуу талтай. Намайг Доронд, намайг Мишель гэдэг. Би Доронд аймгийн 1-р сургуулийн 6 ангид сурдаг. Модерн арт зургийн дугуйланд анх 2021 онд орж ирсэн байгаа. Одоо хүртэл тасралтгүй явж байгаа.
Гэр бүлийнх нь маш сайн дэмждэг гэсэн штэ тий. Тэгэхээр ирээдүйн мөрөөдөл чинь бас энэ зоригтойгоо холбоо тий. Би том болоод зураач болох мөрөөдөлтэй. Тэгээд багасаа ер нь дуулан мууланд явах дуртай байсан зургийн дуулан. Тэгээд энэ модерн арт зургийн дуулан анх олж ирээд энд явж гиснээсээ таалагдаад явдгуулсан байгаа. Зурга зурж ямар нэгэн бүтээлээ гаргасныхаа дараа чи эндээс яг ямар мэдрэмжээ авдаг вэ? Энэ зураг зурхад бол их гоё байдаг. Зурж дуусныхаа дараа тэр зургийг харахад бол бас гайхалтай гоё мэдрэмж төрдөг. 23 асуулт влог маань 67 хэсэг студийн байрнаас танд хүрч байна. За манай заяагийн хамгийн сүүлийн хийсэн уран бүтээл маань 67 хэсэгийн зэрэн хүүгийн цаг контентын арын тайзыг оруулсан байгаа. За энэ тухай бас үзэгчдтэй ярьж өгнө. За баярлалаа. За энэ хүү контент нь болгонгод маш олон контент маань энэ арын тайз маань бол маш олон уран бүтээлчтэй маань ингээд одоо хамтын уран бүтээл ганц миний уран бүтээл биш. Одоо дорн тамийн өгчин драмын театрын жижиг хэрэгдэл хариуцсан эрхлэгч гэд манай бадам тавьж найз маань гэдэг. Би ерхий зургийг гаргаад найз минь болгонгоо надад сэлж зүсэж өгч тогтоох юм ажлуудыг хийж өгсөн. За тэгээд одоо энэ хөөс маань сэлж зүсээд бүрэн болсны дараагаас би бодлтынхаа ажлыг хийсэн байгаа. Мөн манай дадлахын оюутан эмсүүт одоо сургалтын үйлдвэрлэлийн мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн нэгдүгээр курсын одоо гар урлалын ангийн оюутан ганцаяд өмнө бас одоо өдөр шинжэнгээ одоо надтай ингээд цог байж шиг ингээд хийлцсэн. Бид нар ингээд хамтын уран бүтээл бид гурийн одоо юм хамтын дурсамжтай маш сайхан уран бүтээл болж ингээд үлдэж байгаа тас маш их баяртай байгаа. Ямар ямар материалаар сэдэв хуцаанд. За, энэ тайзны маань онцлог болон дорнт аймагт анхдагч тайз гэдгээр маш том давуу талтай. За, материал нь олонгууд хөөс хөөсөн дээр гүрэн татаж, сэлбэрлэж, тэгээд уран баримлын техникээр будаж юм гэж хийсэн уран бүтээл байгаа. Энэ бол дорнт аймгийн хамгийн анхны бөгөөд хамгийн үйлчлэгний байгууллагын хамгийн анхны юм тогтцолттой яг ийм төрлөөр анхны уран бүтээл гэж бид нар бас харж байгаа. За бас нөгөө Монгол хэв маяг оруулна тий, дээрэс нь бас нөгөө хүүхдийн нэвтрүүлэг учраас бас юг онцолж хийсэн бай. За хүүхдийн нэвтрүүлэг дээрэс нь одоо дорн таймигт одоо анхны ийм хүүхдийн одоо бас чанартай контент одоо нэгдэж байгаа бас баяртайгаа. За энэ дээр зориулж одоо зэрийн хүү гэдэг нэрэнд нь зориулж логонд нь одоо тэр хээ угалцыг тааруулж тохируулж дээрэс нь одоо энэ нөгөө юу байгаа даа буган хөш байгаа штэ буган хөш үйл үйл тэгээд одоо Монгол гэрийн хан тэгээд логондоо ингэж хээнүүд одоо ингэж цохиож цохомшил зурсан болгонгод юугээр харуулъя Монгол хааж хавга одоо танин мэдүүлгий те баансны хүүхдүүдтэй болгонгод энэ контентод оролцоод энэ буган хөшө гэдэг чи юм бэ тийм ээ зэрийн хүү гэдэг чи одоо дормтынх юм бэ зэр гэдэг чи дормтынх юм бэ те за энэ одоо материалыг жишээ нь тэр үүлийг уулыг барьж үзээд энийг юугаар хийх юм бол тэр гэсэн бодол сэтэл төрөх тэр одоо агшнуудыг бас маш их тооцоолсон. За ингээд Саран Заягийнхаа ажлын ширээний ард ирсэн байна. За энэ хэсэг бол бас модерн арт урлагийн маань бас чухал хэсэг байгаа харагдаж байна. За энэнгээр байгаа зүйлсүүд ерөнхийдөө дандаа хүүхдийн бүтээлүүд байгаа гэдгээр онцлог. За нэг зүйлийг бас онцолж харсан. За энэ дээр манай заяа маань өөрөө хүүхдүүдийнхаа анхаарчны зурлагыг өөрөө зохиож зурдаг. Ийм олон зурлагуудыг өөрөө зохиож зураад тэрөнд хүүхд болохоор энийг олон удаа давтаж зураад ингээд зурх чадвар болон зурлагаа цэжилдэг байгаа. За дараагийн нэг зүйл нь болохоор хүүхдүүдтэйгээ маш ингээд уухгүйгээр маш тоцаа юм гэрээг олон жилийн гэрээгээ ингээд тэг хадгалсан байт юм байна. Тэгэд тухайн хүүхэд сарын 12 удаагийн орлон дээрээ одоо энэ нэрцээ бүртгүүлээд явна. Магадгүй танд хүүхэд чинь өвчтэй, чөлөөтэй ямар нэгэн асуудал гарсан гэсэн тухайн хичээлийг дараагийн өдөр нь тэрний дараагийн 7 хоног эсвэл дараагийн сард чамаагүй нөхөөцөх боломжтой гэдэг юм лээ. Үүгээрээ маш онцлог. За. За сургалтын төвийн хамгийн чухал зүйл нь юу байдг вэ гэхлээр сургалтын хөтөлбөр. За ямар ч сургалтын төв ер нь өөрийн сургалтын хөтөлбөртэйгээр үйл ажиллагаагаа явуулах илүү үр дүнтэй байдаг. За ямар ч багш ер нь өөрийн сургалтын хөтөлбөрөө жилийн хөтөлбөр болно тий, улирлын ч юм уу сараар нэг хөтөлбөрүүдээ гаргаад за
эхний шатанд юу заах вэ гэдгийг ингээд бүхэл бүтэн хөтөлбөртөөр сургалтаа явуулдагаараа онцлог юм байна. За энэ хүү хөтөлбөр бол багшийн хамгийн одоо гард орох гарын хэрэглээ байгаа. Тэгэхээр хүүхдүүд маань бас эцэг эхчүүд маань ч гэсэндээ хүүхэд маань хэдэн төрлийн хичээлийг одоо ямар хөтөлбөрөөр яаж суралцах вэ гэдгийг эндээс бас харж авах боломжтой. За үүгээр бас маш давуу байгаа нь аюу сайшаалтай санагдчихна. За ингээд бүгдээрээ Дорнот аймгийн Хөгжим драмын театрын одоо ханам дээр байдаг маш гайхалтай уран бүтээл төр хүрэлцэн ирсэн байна. Энэхүү зураглалыг манай заяа маань 15 өдрийн хугацаанд зурж тусгасан байгаа тийм ээ. За энэ зургийнхаа тухай. За Хөгжим драмын театр маань захиалга өгснөөс хойш ер нь бол 15 өдөр зурж гүйцэтгэсэн. За энэхүү ажилд болонгууд манай Хөгжим драмын театрын жижиг хэрэгэл хариултсан эрхлэгч гээд манай Бадамдарж найз маань энэ зургийн маань артлын энэ нөгөө шулуун пагон хэсгүүдийг одоо бутгад туслан тэгээд ерхий гүйцэтгэл зураг болон зургийн гэрэл сүтэр болон одоо зургийн гүйцэтгэлээ би өөрөө гардаж хийсэн байгаа. Мөн төрөө гээд манай шабэдэг компьютер график дизайнераар дизайнераар одоо сурдаг оюутан маань бас яг зуны амлалтаараа ирсэн байсан болохоор би хоёрт ингээд эрэгтэй гардаар ингээд тусалж бас ингээд хамтарч ажилласан юм 3 хүний нийт уран бүтээл байдаг. За тэгээд бүтээлийн маань олонгууд онцлог нь олонгууд юу гэж байгаа юм бэ гэхлээр за надад бол захиалагч байгууллага маань нар байх хэрэгтэй гэж хэлсэн. За нар байх хэрэгтэй хэсэг болон хэсэг дээр би олонгууд бас нөгөө бүрээд бүжиг байх хэрэгтэй, халах бүжиг биш халах бүжиг байх хэрэгтэй. Дуу байх хэвээр, кино урлаг өөрөө шингэсэн байх хэвээр. Дээрэс нь одоо ингээ хараад байгаа халах бүжиг маань балет, хүүхэлдэйн театр, дуучин, тэгээд зураач одоо бүх одоо энэ театрын бүх бүрэлдэхүүнийг ингэж харуулсан зохиомж хийвэл зүгээр ээ гэсэн юм захиалга өгсөн. За тэрэнд олонгууд ерөөхдөө зохиомжоо кино урлагийн ингээд дуучинтай нь хамтарч одоо ингэж зураад тий ингээд нөгөө хэлсэн бүх шингээ одоо хэлсэн зүйлүүдийн бүгдийн зохиомжндоо шингэн юм уран бүтээлийг өөрийн зохиомжоосоо гаргаж ингэж хийж өгсөн байгаа. За тэгэхэд тэр маань тэнд олонгууд одоо Дорнот аймгийнхаа онцлог болсон зэрийг тий зэр тэгээд Дорнот аймгийн одоо хөшөө зохицолбор тэгээд байрлах байгууламжийг одоо энэ урлагтайгаа ингэж хослолж ас өгсөн байгаа. Дорнот аймгийн театр учраас за тэгээд тэр хамгийн ард талд байгаа тэр хэсэг дээр болонгууд манай Бадамдарж найзын маань одоо хөрөг зургцсан байгаа. Тусласан хоёр одоо хамтран ажилласан хоёр найз болон шавиа ингээд би царай төрхийг нь тэр хандаа ингэж мөхрөн үлдээсэн байт юм аа. Тий. Ер нь бол анх ингэж зураглахдаа чихэл одоо зураач юм сонирхож асааж байгаа. Зураач юм болохоор зураг ингээд зурж эхлэхдээ зураасаа тавьж эхлэхдээ нэг ийм зураг болно гэж төсөөлж зурдаг уу эсвэл зүгээр л өөрөө ингээд зураал дараа нь аан зэйн болчлоо гэж хардаг уу өөр чивд төсөөлнө янз бүрийн хувилбараар нь тавьж үтсэн төсөөлнө зурсныгаа маш олон эскиз гаргана эскизнээсээ түүн төвснийг дахиад тэр эскизүүдэд нэгтгэх нь гэсэн маш олон ийм юунууд байдаг зохиомжтой гардаг тэндээс нэгдсэн нэг зохиомж бол гаргаад тэгээд одоо тухайн энэ театрынхаа одоо дараад үзүүлээд за батлуулаад заашууд одоо тохирцоо гэж зурсан байна. За үнэхээр нэг хүн ирээд зургаа авуулсан гэсэнтэй бас энэ тайцыг бол үнэхээр гоё чимж үсэн аван бүтээлийг өөрийнх нь хувьд бол хамгийн том бүтээл. Тэгээд миний уран бүтээлийн хамгийн том уран бүтээл байгаа. Тэгээд миний амьдралын хамгийн том уран бүтээл байдаг. Тэгээд энэ уран бүтээлээрээ бас маш их бахархдаг. 23 асуулт флоки маань энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. За энэ удаагийн аяллаараа бид гайхамшигтай уран бүтээлч бүсгүй Саран Заягийн уран бүтээлүүд болон модерн арт урлантай танилцлаа. Дараагийн влогоор дахин уулзлаа. Түр баяртай.